За бүгдэрэ өнөөдрийн хичээлээр үнийн тогтворжилтын талаар ярилцах болно. Европын Төв банкны удирдлах зөвллийн тодорхойлсноор үнийн тогтворжилт гэдэг нь евроогоор худалдаа хийдэг орнуудын хэрэглээний үнийн индекс өсөлт жилэс жил 2 хувиас доогур байхыг хэлнэ гэсэн байдаг. Өөчлөрэй та энийг арай ингэнэр тайлбарж өгөхгүй юу? За тэгвэл бүгдэрэ үнийг дэлгүүртээ сакстад зөврлөлж үзье. Дотор нь талах, улаан лойл, сүү, гутал, компьютер гэх мэт төрөл бүрийн хүнс болон бараа бүтээгдэхүүн байгаа гэж бодъё. Эдгар Саксен доктор байгаа бара бүтээгтүүний үнийг тогтмол хийвч жилийн үнийн өсөлтийг тооцож боддгийг. Зарим ховорхон зах хөлдөлд үн буурах үзэгдэл гардгаа. Үндсэндээ үнийн өсөлт нь 2% зга гарсан бол үнийн тогтворжилт гэж зүйл бий болдог. Одоо ойлгомжтой юу? За тэгвэл дахиад эхнээс нь эхлэе. Бид нарт ягаад мөнгө гэдэг зүйл байдаг юм бэ? Хэрвээ мөнгө гэж зүйл байдгүй байсан бол бид нар хоорондоо бараа солилцож наймаа хийх хэрэгтэй болно. Жишээ нь нарийн боовч хүн үсчэнд ороод яаж үсээ засуулах вэ? Мэдээж өөрийн байрсан талхал санал болгоно. Харин нөгөө үсч нь талх авахыг хүсэхгүй байвал яах вэ? Тэр төлбөрөө юугаар авах вэ? Ингээд асуудалтхан төвхтэй болж байгаа юм. Үүнээс л үүдэж мөнгө гэж зүйл бий болсон юм. Ямарваа нэг худалдаа наймаа хийхэд хялбар болох гэж тэр шүү дээ. Тэгхтээ мөнгө гэж зүйл үргэлж үн цэнтэй байгаагүй ээ. Юмны үн тэнгэрт хацсан ү Хүх. Юу болох нь нвэ? Хоёула хаана байнаа? Мэдхимэлгэ. Юу тач би их өлсч байна. Тэрийг хардаа. Заав яз. Дөрвөн зосоор юу авч хөрөхөөл? Та юу авмаар байна? Энэс хоёрыг. Наад мөнгө чи хөрөхгүй. Энэ хүн үнэ нэмч гэлээ штэ. Яагаад нэмж байгаа юм бэ? Яагаад гэвэл хүмүүсийн гар дээр ахиу мөнгө байна. Худалдаж авах бараа бүтээгдэхүүн амжилт байна. Миний бялууны ээр дэр хэрэгцээ өссөн. Гурлийн үнж нэмэгдчихсэн. Би тэрмчинд ажлын хөлсөөг нь модны үнж мөн адил нэмэгдсэн. Тиймээс нарийн бов өртөг өндөртэй гарч игаа. За дараагийнх нь. Сэн азовсны хэрэггүй. Та хөлс дахиад жаханд мөнгө ихтэй. Гайхалтай. Танд маш хөөрлө. Штгмээргүй юм. Энэ хүн өнөө хоноос нэмэт байхыг. Хоёула энэ дэс юм хөдлөж авч чадахгүй юм байна. Гүя хөтөөд тэхэж хаха мөнгө хүчтэй юм байна та. Байзаа. Би чамаг таних юм байна. Чи чинь үний өсөлтөө штий. Оо сайн байна. Чи их ухаантай учраас би энд байгаа хүмүүсийг мөнгөр шагнаа. Үгээр болохгүй. Хөх ямар гоё юм бэ. Үгтэй яалаа гэж хитрхи их мөнгө байгаад бара бүтээгт хүүнэн цөөнт тоотой байвал юмний үнэ өснө шүү дээ. Тэгэхээр мөнгө үн цэнэ алддаг байхгүй юу? Зөвхөн энэний төлөө хичнээн төгрг амлж байх гээч. Сары өмнө нарайл хямдхан байсан юмсан. Өмнө нь хөдөлтөж аваад болдго байсан чинь одооч тийхэ болжээ. Өмнө нь баянгал өсөх юм. Харин тэтгври мөнгө маань хэвээрээ. Хадгаламжинд байгаа мөнгө маань өөр ирэх тусам л үн цэнийнээ алдаж байна. Иймэрхүү хийцэн үед ядарсан нэгэн л зоох юм даа. Тэгэхэр үнийн өсөлтөж энийг л хилдэг байх нь. Нэг ихэлж хүл зөксөохт үнхээр төвөгтэй асуудал байна шүү. Өнөхч хөрөдрлээ. Эндээс хурд нь явцхай. Багш нэг юм салла. Инхэд өнөө үед үний өсөлтөй хийх юм дийм болло. Тэр юмэдх юмсан? Багш, European Top Bank үнийн тогтворжилт гэж яриад байсан шиг санахаа. Нэрэ тийм. Хоёул энэ тухай мэдээл нимж болох хэрэгтэй. Хүүе, тэрийг хардаа. Үшгөр. Үнийг тогтвортой байлгах нь таны хийх үстэй ажлуу. Яаж тэгдэг юм бэ? Би та хоёрт туслая. За, тэгээд югаар туслах. Яа лда? Би 2 сая үний өсөлтийн мангастай дайралдаад ямар их хор уршид тардгийг харлаа лда. Та. Танай байгууллага энийг хянах стые юу? Үний өсөлттэй мангас гэсэн үү? Тийм ээ. Би 2 саяхан аа, таад энийг хэлээд байна л да. Үний өсөлтийн мангас ээ нэж юу? Өчүүхэн юм байна штэ. Тийм ээ. Өчөр нь бидний гол үрэг бол үнийг тогтвор тавих ёстой шүү дээ. Бид үний өсөлтийг дунд тууцааны турш 2% хой дотор барихыг ирэх мөчлөг он болгож ажилддаг юм. Яаж тэгдэг юм? Бид нэр ихлэд үнийн тогтворжилтанд ямар нэгэн эрсдэл байгаа эсхийг хардаг. Инхийн тулд хоёр төрлийн судалгаа хийдэг л дээ. Нэгдүгürt бид ихэд хэдэн хүчин зүйлүүдийн хямд, жишээ нь эдийн засгийн өсөлт, газрын тосны үн, өөр өөр хил хязгаард бараа бүтээгтүүн үнийн өсөж чадах хүчин зүйлс гэсэн үг. Харин хоёрдугаар би эдийн засгт хэр их хэмжээний мөнгө хэрэглэдэж байгааг ханьдаг. Яагаад гэвэл энэ дунд болон урт хугацаанд үнийн өсөлт бий болох магадлалтай байдаг юм. Яагаад тэр вэ? Хөрдүм энэ тохиолдож ирсэн үний өсөлтийн түүхүүдээс харахад нэг л зүйлэс үлдлээ байдаг гэсэн хэтер хийх мөнгө хүмүүсийн гар терэгдэж байсан гэсэн үг. Зах зээлийн цэн тоны бараатыг хэмжээний мөнгөтэй вэ бэл үнийн өсөлт газар авах эрсдэлтэй. Хүмүүс бүгдээ л захас нэг төрлийн бялуу авахыг хүсэн тийм үү? Тийм ээ. Гэвч тэр үнийн өсөлт гэдэг ер нь юмны үнэ өсөхөд бий болдг үзэгдэл зөвхөн бялуу гарзагсахгүй бүхэл бараа бүтээгтүн үйлчлэлд өрнөнө. Энийг тгээ яаж шийдэх вэ? Жишээ нь нарийн бовчныг бүтээгт хүнийх Тэгтээ бид хүүгийн хэмжээг хэд байхыг токтоод юм. За би та хоёрт тайлбарлаж өгье. Чи банкнаас зээл аваад машин ч юм уу аль эсвэл хөрөнгө авлаа гэж бодоход тогтоосон хүүгийн хэмжээг үндэслэн хүү төлнө. Өөрөөр хэлбэл хүүгийн хэмжээ гэдэг нь мөнгөний үнэ гэсэн үг. Тэх илэр мөнгөний үнэ аль эсвэл хүүгийн хэмжээ өндөр байх тусам мөнгө нэрлт бага байна. Хүү өндөр байх тусам хүмүүс банкнаас мөнгө зээлэхгүй шүү дээ. Яг зөв. Тийм болохоор бид нарийн үндсэн ажил бол хүүгийн химжиг тогтоох явд гэмшүүдээ. Тэгэж байж ажил юмний үн тодорхой хугацаанд тогтвортой байх юм байна. Яг зөв. Юмний үн тогтвортой байна гэдэг чинь хүмүүсийн мөнгөнд итгэлдээс нэгс үг мөнгө хадгалах хөрөнгө оруулалт хийхэд илүү хялбар болд. Та хоёр хэдэн сарын дараа дэлгүрийбэл юмний үн одоогийнхтой бараг ойролцоо байна. Үүнээс гадна үн тогтвортой байхд компанийуд хөрөнгө оруулалт хийдэг юм шүү дээ. Энийн нэгэн дэвшигдэлж ажлын байрыг бий болгоод гэм ингэхээр улс орман цэсэглэн хөгжнө гэсэн үг тийм үү Тэр хэлээр энэ нөхөр том болготусан эдийн засагт хүндрэл учруулдаг Хүмүүсийн мөнгөнд итгэх итгэлийн хүртэл алдагд туулдаг Тийм болохоор Европын төв банк Европын системийн ажилчд бед ажилда маш хариуцлагатай ханддаг Та Европын систем гэсэн үү Тийм э Европын систем гэдэг нь Европын төв банк болон Европын холбооны гишүүн орнуудын үндэсний төв банкуудыг хэлж байгаа юм Бид нар зөвхөн энэ нөхөрийг хянаж зогсохгүй өөр зүйл ч бас хийдэг Тийм үү Тэ мэ энийг хардаа энэ бол дефляц тэр нь юу гэсэв үү дефляц гэдгийг үнэ буурахаас үсгэд л ойлгож байна сайхан сонсогдож байна яла гэж энэ чин инфляцтай нэгдлий эдийн засагт сөрөг нөлөө үзүүлэн шүү дээ жишээ нь хэрвээ бүх юмны үнэ аажмаажмар буураад байвал хүмүүс худалдаж авах гэж байгаа зүйлийг хойш нь тавьж долоо хоногийн дараа улам хямдрахыг хүлээвүр сарж хүлээж маагүй Ун тэдли компаний бодоч мөн адил хөрөнгө оруулалтад хашлуулах нь ингэ гэхлээр эдийн засаг их хүнд байдалд орно. Энэ хоёр залуучин бас аюултай юм байна шүү. За тэгвэл Европын Төв банк болон Европ хэлбооны гишүүн орнуудын үндэсний төв банкуудын хэм зөвлөгөн юу? За. Үнийг тогтвортой байлгах. Сайн бай. Бас үний өсөлтийн мангастаа тэмцэх. Яахов. Тэгэж нэрлэлж басхул юм. Яа.